хаана байгуулагдаж чинь тэн дээрээс очиод тушаад үзье ингээд гэрэлхийлж бод өөрөө аюух явдаг учраас надад бас сонирхолтой санагдаж байна. За бэлгүүн ээ. Бэлэн байлгүй яах вэ? Нэвтрүүлгийнхаа монтажийг дууссан. Тэгэхээр одоо хоёлаа гарыг. За тэгээ цагч болсон байна тийм ээ. За өнөөдөр чи хоёлаа ямар газар явах вэ? Unimat Education Club гэдэг газар очино. Өнөөдөр чинд ч яг юу ихлээ? Бас их сонирхолтой бүтээлийг урлах байх л та. Юу хийхийг бол би сайн мэдгүй. Сонирхолтой газар. За тэгээ өдөр бүр шинэ зүйл бэлтгэлтэй байгаа бүр сордсон байж тээ. Харин тийм. За ингээд явъя те. За тэгээ зүүн авсан мэт чи. Авсан. За окей. Сонсогч та бүхэн B3FM 110-ны пэйж хуудасаар нэвтрүүлгээ үзэх боломжтой. UB Guide төрүүлж хөтлөн. Сайн байцгаана сонсогчдоо UB Guide нэвтрүүлэг ээлж дугаараа сонсогчтанд хүргэж байна. Энэ удаад Б.Батболд явсараа байгаад Unimat Education Club дээр ирсэн байна. За тэгэхээр Unimat Education Club одоо ямар үйл ажиллагаа явуулдаг вэ гэдгийг бас Unimat Education Club-ийн багш Төмөр Баатар багш манаас танилцуулж ярих бах тийм ээ. За манай клуб бол байгуулагдаад 6 жил гарсан болж байгаа. Хүүхч багчуудынхаа техник сэтгэлгээ, бүтээл сэтгэлгээг хөгжүүлэх зорилготой ийм дугуулан клуб ихэд иргэд ажиллаулдаг. Манай Unimat Education клуб бол Unimat боловсрол Unimat хөтөлбөр гэсэн олон улсын хэмжээний ийм хөтөлбөр байдаг. Энэ хөтөлбөр маань жишээл одоо манай хөрш хятад мөн Солонгос, Япон, Оросын холбооны улс гэх мэт том улсууд хэрэгждэг ийм том хөтөлбөр байдаг юм байна. Ямар учиртай инхээр зэрэг технологийн том урын машиныг масштабаар багасгаад яг сургалтанд зориулсан хүүхдэд одоо аюул осдоггүй байдлаар ширээнийх болгоод бүтээсэн юм жижиг аврын хоног хөрөмжүүд байдаг. Хөрөмж нь одоо энэ үү те. Тэгээ энэ хөрөмжүүд дээр ажиллаж сурсан хүүхд бол том аврын яг технологийн машинууд дээр очиход бол ерөнхий ажиллах зарчим нь адилхан юм чинь. Тэгээ тэр машинууд дээр бол нэг айж очиод авахгүйгээр учрыг нь олоод ажиллах боломжтой. Ерөнхий зарчим ажиллах зарчим бүтцэн нь бол ойролт яг л адилхан байдаг. Зөвхөн масштабаар багасгаар жижигрүүлсэн болохоос биш тэр аюулгүй байдал нь хүүхдэд ингэ зориулсан хангацсан юм шиг байдаг. Авчлаад ажиллахад дандаа дунд сургуулийн сурагчид байх шиг тийм манай сургуулийн сурагчид байна. Нийт 6 жилийн хугацаанд хичнээн сурагчдад энэ хүү хөтөлбөрийн хүрээнд хамрагдав. Тэгээ бас дээрэс нь хөөрөмжүүд үн ханшийн хувьд хэд юм бэ? За манай бол ерөнхийдөө 8 наснаас дээш сурагчид явдаг. Тэгээд 6 жилийн хугацаанд бол за нэг 500 гаруй сурагчид бол манай дугууланд хамрагдаж явсан байгаа. Тэгээд энэ төхөөрөмж маань бол суурин дээр нь их бие дээр нь бусдын дэнгүүдийн сольж угсаад жишээл нэг юм жижигхэн хайрцаг дээр хайрцаг зүйл юм аа. Төхөөрөмж нь ийм хайрцагтай зүйл байдаг. Тэгээд энэ гол доор нэг их бие дээр нь бусдын дэнгүүд ингээд сольж угсаад зориултын өөрчлөлт хэрэглээд байдаг байхгүй. Жишээл одоо энэ төмрийн токер болгож хэрглэж байгаа буцаад задлаад босоо өрөн болгодог ч юм уу модны өрөн болгоод модны токер болгоод ингээд зориултын солиор хэрэглээд идэв. Нэгдүгээрт хоёрдугаарт энэ маань яг хүүхдэд зориулсан аюулгүй байдлыг бүрэн хангасан юм төхөөрөмж байгаа. Жишээл одоо энэ хөрөө нэхэд хүүхдийн гарыг ингээд зүснэ гэж байхгүй. Тэгээ ингээд хүний хороо өрөхөд бол зүгээр ирвэнэх мэдрэмж төрдөг. Тэрнээс ингээд огтлоо зүсэн хайчин гэж байхгүй. Ямар ч бага насны хүүхд ингээд ажиллаад хөрөн боломжтой. Тэр нь ямар учиртай ингээд зэрэг энэ хөрөө маань ингээд дээш доош давших хөдөлгөөн хийж байгаа шүү дээ. Тэр хөдөлгөөнийх нь дээш доош явах зам нь 3 мм гэхгүй их бага хэмжээтэй. Тэгэхээр зэрэг тийм баг хөдөлгөөн хийж байгаа хөрөө маань зөөлийг мөрхөө зөвөө ирмэндэг. Зөвхөн хатуу материал дээр бол хөрөөдөө явчихдаг юм. Яг хийцэнд нь аюулгүй байдлыг хангаад өгсөн. 6 төрлийн багаж жуулган ашигладаг юм байна. Энийг одоо 6 гэж бас заасан байна тийм ээ. 6 төрлийн багаж ашиглаж байгаа. Дээр нь 8 төрөл болгодог, 10 төрөл болгодог нэг дахин явдаг. Төрлөө нэмэх боломжтой тэгээд. Тэгээд дээрээс нь энэ бол ингээд дунд сургууль зориулсан багажнууд байна. Энэ дээгүүр байгаа болохоор
дээд сургуулийн лаборатори зориулсан өшөө хүчин чадал сайтай, найруулагчил сайтай ийм багажнууд бас байгаа. Ерөнхийдөө бол пэйж дээр тавьсан мэдээлэл бичлэгийг хараад дуурайгаад хийх боломж хэрэг байдаг. Боломжтой. Бид нар чинь одоо тийм тавьсан байгаа зураг өнтер хэмжээд амжаатай зургуудаа бүгдийг тавьдаг байхгүй юу? Бүгдийг тавина, зургуудын тавина, бичлэгээ тавина. Тэгээд санаа аваад хийн штэ мэдээж яг тий заавал тэр чинь түрүүн та хэлжсэн л да энэ нэг одоо энэ хавтан хийж байгаа энэ материал нь панер гэдэг байгаа шүү дээ. Энэ материал нь одоо яадгийн тусдаа бас зардаг юм уу? Дагалдаж ирдэг юм болов уу? Яадаг юм бол хэрвээ энэ хөрөмжийг авах юм бол бас энэ материал нь хэрэгтэй байх л та тийм ээ. Тий одоо манай эн чинь яг ээж бүрэн хөтөлбөрлөл гэсэн үг л дээ. Тоног хөрөмжийг авчирж байгаа хэрэгэлдэг материалыг оруулж ирдэг түрүүн хэлжсэн яг стандарт нь авах хэрэгтэй гэсэн тийм хүүхдийн аюулгүй тийм байх хэрэгтэй. Дээрээс нь одоо бүх тоног хөрөмжийнхөө сэлбийг бас авчирдаг. Одоо жижиг сая бүх сэлбүүдийг авчираад мэдээж ингээ хэрэгжилж байгаа юм чинь доголдонд гацсан эвдрэн тийм тэрийн зориулаа бүх сэлбүүд нь авчирдаг. UB Guide төрүүлж хөтлөн. Төмөрөгшөө тэгээд сургалтын талаар бас асуух юм байна. Одоо тэр хүүхдүүд маань хэрвээ сонирхоод одоо манай нэвтрүүлгийг үзээ сонирхоод ирсэн хүүхдүүд хэр хугацаагаар сурдгийн, хэдэн цагаар сурдгийн бас нөө сургалтын талаар мэдээллүүдийг авах хэрэгтэй байх тийм ээ. Тийм. За манай сургалт бол үндсэн 3 үе шатаар явагддаг юм байна. Эхний үе шат маань одоо яг энэ төхөөрөмжүүд дээр хүүхд маань сайн ажил сурах хэрэгтэй, төхөөрөмжтэй бүтэж ажиллах зарчим даан танилцсан, материалаа яаж хэрэглэдэг вэ, ямар материал хэрэглэдгийг танилцсан. Тэгээ материал төхөөрөмж дээр яг сайхан өгсөн зургийнхаа дагуу цэвэрхэн нямба ажилд сурах хэрэгтэй. Жишээл одоо энэ манай анхан шатанд явж байгаа хүүхдээ хэд дээр ингэлээ 3 дахь ангийн хүүхдээ. Тэгээ энэ 3 дахь ангийн хүүхдэд ийм хийх ёстой юмныхын зургийг өгчдөг, шаблон гэж ярьдаг шүү дээ. Одоо загварын тийм. Тэрнийгээ дагуу хүүхд маань бэлдэж материал дээр тэрийгээ зураад яг тэр зураасныхаа дагуу ингээ сайхан нямба хөрөөдөд хөрөөдс нөгөө одоо бас зүлгүүрийн машин энэ манайд төхөөрөмж зүлгүүрийн машин байдаг. Тэрэн дээр ингээ сайхан зүлгэж заасаад яг зураасныхаа дагуу ингээ сэвэрхэн хийгээд тэгээд хооронд нь хийсэн зүйлүүд ингээ хооронд нь нухсаад битээ болгож байгаа. Тийм битээ болгоо. Тэгээ энийгээ сайхан буудаад ингээд өөрөө 2 цагт одоо юм жижиг хөргөн бүтээл хийчихдэг хүүхд байна. За тэгээ 2 дугаар үе шат маань ингээд энгийн механик хөдөлгөөд ийм тоглоомууд өгдөг. Жишээл одоо энэ мөргөлж байгаа янгир байна. Тэг ингээд зүгээр энгийн механизмууд оролцсон юм хөдөлгөөнөө. Тэгээ дээрээс нь энэ маань одоо янгир ямаа гэдэг чинь ерөнхийд бол Монгол голцоо байдаг шүү дээ. Тэгээ Монголынхоо одоо түүх соёлтой бас давхар танилцаад явах боломжтой гэсэн үг. Тийм. За тэгээ 3 дугаар үе шат нь бол арай хүндрээд бас нэг 3 дугаар үе шат нь бол тэгээд одоо ингээд компьютер дээр ингээд сайхан зургийг гаргаад өгдөг бүх хэмжээ дамжаатай. Эннийхээ дагуу одоо жишээл энэ нохооны зураг бол энэ байж байна. Энийгээ дагуу сайхан одоо урд үе шатууд дээр машин дээр ажиллаж сурсан хүмүүс бол ингээд хэмжээний дагуу яг сайхан эд ангиудаа зүсээд гаргаад ирнэ. Зүсэж гаргаж засаад янзлаад тэрнийхээ дараа ингээд угсраад энэ бол одоо тэгээд давших хөдөлгөөнийг эргэх хөдөлгөөнийг давших хөдөлгөөн болгоод нохоо маань ингээд хөдлөөд явж байгаа гэсэн үг тийм ээ. Тэгээд эн чинь техникт оролцдог механизмуудыг ашиглаж яах гэдэг чинь бас давхар ингээд хүүхдээ багаас нь техник сэтгэлгээтэй болгоод за ийм техникт ямар механизмууд ашиглаж одоо энд бол ерөөсө батарей ашигласан тийм батарей ашигласан жижиг бичил мотор ашигласан байна. Тэгээ ерөнхийдөө манайх бол энэ ашигладаг үндсэн материал нь энэ панер байдаг. Энэ панер нь бас яг сургалтанд зориулсан стандарт байт юм билээ. Энэ тэндээс одоо барилгын панер аваад хэрэгжилж болдгоо. Энэ маань одоо яг байгалийн гартаа савгаар наасан. Ингээ хөрөөдөө зүлэхээр үсцмэс гараа жоохон бужигндаг. Тэр нь бол хүний бид хоргоо байх хэрэгтэй гэж байгаа. Байгалийн гартаа савгаар наасан болохоор тэр бужигнсан юмнууд нь зүгээр барилгын төлөвлөлт сав панерууд материалууд болохоор янз бүрийн тийм химийн гаралтай юмар наацсан гэдэг. Бид нар ч ингээ бужигнахаар хүний бид хортой. Тэгээ дээрэс нь энэ панер маань одоо ямар ч яаш шарах гэж байдаг шүү дээ. Модон дээр чинь тийм юм байхгүй сайхан ингээд цулгаа юм сайхан панер байдаг. Тэрийг ашиглаж байгаа. Дээрээс нь одоо эдгэрч ингээ холбох шаардлагатай бол нугас. Тэр нугаснуудын энэ бол зүгээр нэг мод ингээд шорлоод
шаарддаг шүү дээ. Шорны мод гэдэг үзүүртэй моднууд байдаг шүү дээ. Гадуур тийм модыг ашиглаж байгаа. Энэ ингээд модоо түгжээд яаж байгаа юм нь болохоор зэрэг халуун цав байдаг шүү дээ. Тэрнийг ингээд зүсээд хэрэглэж болж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол гарын доорх материалууд ашиглаад нэг фактор үнэтэй юм оруулахгүйгээр юмхнаар юм хийж гэнэ гэсэн үг. Тэгээ одоо энэ морийг гэхэд одоо геометрийн зүв биш хэлбэс дүрстэй биетийн хүндийн төвийг олж иж энэ морийг хөдөлж байгаа байхгүй яг ингээд хүндийн төвийг олж иж тэгээд тонгонгуудаа эдлэн дараад уцаа тонгууд эдлэн дараад ингээд хүндийн төвийг олж ингэж хөдөлж байгаа. Тэгэхээр бас нэг геометри босод хичээлүүдтэй хөдөлмөрийн хичээл маань холбоотой байх хэрэгтэй. Энэ бүх хичээл ингээ хоорондоо холбоотой байвал хүнд их ойлгомжтой тогтцсон илүү байх хэрэгтэй. Амьдралаас илүү ойр юм тийм ээ. Жингээр одоо нэг эрэх хөдөлгөөнийг давших хөдөлгөөн болгож байгаа механизм байгаа. Тийм тэгээд дээр энэ шуугаа тоол таньж байгаа шүү дээ. Шонгол шуу гэдэг чинь бас манай монголчуудын бэлэгдэл байдаг. За зөвөр өөр шуу ээж болох л байх. Гэхдээ ингээ өөрхөө бэлгэдлийн юмд хийчихээр зэрэг энэ шонкор маань ингээд яг нөгөө механизм ашиглаад нисэж байгаа маягтай хөдөлж байгаа. Тийм тэгээ одоо энэ бас нөгөө техник сэтгэлгээтэй холбоотой ихэнх одоо машины тахиргуул шатууны механизм гэдэг шүү дээ. Үндсэн механизм тэр чи яг ийм зарчмаар хөдөлдөг. Тэгээ одоо энэ хөдөлдөг зарчмыг ойлгоод авсан хүүхэд маань энийг ашиглаад төвшөө янз бүрийн юм хийгээд авах боломжтой болж байна. За энэ одоо бас зүгээр энгийн push ашиглаад тэгээ ингээд твхтэд янгууд тоншуул маань тоншиж байгаа хэлбэртэй ингээ болоо яаж чинь. Өшөө ингээд сонирхсан бүр цаашаа инженерийн чиглэлээр сурах зорилготой хүүхдүүд байна бол манай хажуудалд электроникийн кабинет гэж байдаг. Тэндээ ороод одоо энэ хийсэн энгийн робот маягийн зүйлүүдтэй Arduino бичил компьютер дээр програм бичээд Монголд одоо робконд зориулан бүтээдэг роботуудтай дүйцэх систем уртаа байгаа саадыг тойрдог ч юм уу цагаан зураас дагаж явдаг тийм роботуудыг явах боломжтой юм сургалт бас явагддаг. Тэгэхээр Төмрөө агшаа бит хоёр бол 16 цаг мэдээд сууж чадахгүй. Тэгэхээр одоо цагтаа тааруулаад богино хэмжээнд хийх боломжтой бүтээл юу байдаг вэ? Бит хоёроо сонирхоод хийж үзье. Сонирхуулаад те үзэгч сонсогч. Тэр бол нас LED-ний дээш 20 гарчихсан. Гэхдээ нэг хамгийн ухаантай хүүхдүүд чинь 5 дахь ангиас орох шүү дээ. Яриад байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй муу хийж магадгүй. Гэхдээ битээ шоолоор маш одоо хийдэг. Ямар нэг зүйлийг бүгдийг нь оролдож үзээд бас мэдрэмжээ хэлдэг тийм ээ. Энэ тэнэгээр сонирхолтой нэвтрүүлэг хийгээд янз бүрийн туршиж үзээ яваад байдаг юм чинь. Тэгээд зөндөө гарын дэвтэ болцсон маа гэж бодож байна. Энэ их хөөрхөн тийм. Нохоо шүү дээ. Нохоо жил гарсныг хэлэхүүл ингээд 3 төрлийн яг хооронд нэг эвлүүлсэн. Энэ яг зурж байгаа л яг хэмжээтэй ингээд зүсэж аваад хооронд нэг ансан тоглоом шиг л харагдаж байна ч юм бол. Зураад инженерийнхээ даа тэгээд засаад энэ их сайхан санагдал. Иймэрхүү юм бол хийчих шогшаа. Би тойр зөвлөд бас нэг бэлдсэн байна. За бэлдсэн байна. За тэгвэл за ингээд бүтээлтэй ороо тийм ээ. P3FM 119. Сонсогч та бүхэн P3FM 119 пэйж хуудасаар нэвтрүүлгээ үзэх боломжтой. Сонсогч та бүхэн Монголын радио YouTube сувгийг subscribe хийж дагаарай. Одоо залуучууд одоо 100 сайхан боллоо тий цаг сайхан боллоо. Яагаад ингээд нэг орох газаргүй тий пи уудаг ч юм уу, паб ч юм уу, ресторан ч юм уу. Тэгээд хүмүүс ингээд залуучууд ингээд хайгаад юу гоё юм байж болохоор ингээд Skysort дээр нэг болгоор нэг нээлээ одоо их тэрэлж рүү явдаг ч юм уу нэг тийм эсвэл аялал эсвэл пабд сон тэгээд нэг пи уудаг ч юм уу. Тийм л цаг чөлөө цаг байгаа дээ. Яг одоо ийм байгаа нь үргэлжийн хэвээрээ өвднө гэсэн үг шүү. Өөрчлөлтийн тухай ярихаас гадна хийж чадахгүй үгээ хэлж байна. UB-ийн нэвтрүүлэгтэй хамтгаа сонсогч үзэгч та бүхэндээ баярлалаа. Билгүүнээ хоёрын төгөлдөр багштай, Од мөн багштай. Туслах багш нар маань бэлэн басан. Тэгээд энэ хүү бүтээлийг хийхэд хоёрт туслах болно. Ийм үнэг хийхээр болсон хөтөлбөрийн багш маань орд байна. Одоо ажилдаа орно. Төгөлдөр Од мөн хоёр маань одоо хизэнээс эхлээд Unimat Education Club одоо энэ суралцаж эхэлсэн байна. Би одоо энэ дээрээ 7 онж байгаа. Тий одоо өнөөдөр анхан шатны хамгийн сүүлийн өдөр. Ер нь хэр их юм сурж байна? Сонирхолтой байна уу? Сонирхолтой. Төгөлдрөө. Би бол 2 дугаар шатны эхний өдрөө бол явуулж юм л та.
Ямар бүтээлүүд хийсэн бэ? Би болохоор сармагчин хийсэн, өнөг хийсэн, тэгээд бас туужин хийсэн, онгоц хийсэн бас нэгтэй тэр хийсэн. Билгүүний хугацааны үед бол туршлагатай багш байгаа юм биш үү? Хоёрдугаар шатнд орсон. Би бол анхны шатныхаа сүүлийн бүр ялч түрүү мэдрэгдээдсэн байхгүй юу? Одоо энийг ингээд түрүүн тавихт нь энийг ээш нь тавиад ингэж хэмнээрээ одоо энийг ингээрээ гэдээ надад зааж өгөөдсөн. Тэгээд туршлагатай багштай байгаа юм байна. Айхаа юлгүй одоо тэгээд надад хэлээд өгөх бах тийм ээ төлдрөө. Тийм ээ. Одохгүй бид бүхэн хамтаа бүтээл ээчэд иргэн болсон. Хэсэг хугацааны дараа ингэ болцсон. Хоёрын хувьд бол бас жоохон эвсэлгүй л ах шиг байна тий. Яаж юм бэ? Гайгүй шүү дээ. Манай багш их сайн зааж өгч байна. За манай хоёроо бол энэ дэстээр нэлээд нягхуур удаж байгаа шиг байна. Би бол зураад дуусчихсан. За ингээд шилээд үзчихлээ. Аягүй хангаад. За зураад дуусчлаа би бас. UB Guide төрүүлж хөтлөн. За Unimat education-ээс бид бүхэн өнөөдрийн нэвтрүүлгийг хүргэж байгаа. UB Guide нэвтрүүлэг бол эдгээр бяцхан залуучуудын хийсэн бүтээлээ танилцж байгаа. Хөтлөгчд маань өөрсдөө бас бүтээл хийж байна. Тэгэхээр өнөөдөр бас нэг бяцхан оролцогчтой болоод ярилцаа зогсож байна. Аханд бас нэвтрүүлэг үзэж байгаа сонсогчдоо өөрийгөө танилцуулъя. Намайг Хөслөн гэдэг. Хөслөн ирээд хэд хонжин сургалтанд яваад? 2. Хоёрын хувьд ямар бүтээл хийсэн? Пуужин гэсэн үү? Хоёр дахь нь болохоор заан юм байна шүү дээ. Заанаа барьчаа юм лээ. Ер нь ингээд бүтээл хийсгэр сонирхолтой. Сонирхтой. Аль сургуульд? Орос 14. Орос 14 үү? 3 дахь анги. 3 дахь анги тий. За. Шааштай ямар бүтээлийг төлөвлөөтэй юм? Бодог байгаа. Энэ багшийн зааж байгаа бүхнийг хийсэн бодолтой юм шүү тий. Аха. За. Энэ зааныг хийсэн хүслэнтэй уулзлаа. Орос 14 дэх сургууль суралцдаг. Бидний үзэж байгаа үеийнгийн найз нөхдөний үйл бас энэ хүслэн шиг заантай болохыг хүсэж үлээгээд өөрсдөө бүтээлээр ажиллаад хийж болно шиг уриалах байна. Бэлдсэн материалаа яг үнэг болгох гол бид хэмжээгээ аваад зураад огтлцсноо сайхан зүлгээд сууж байна. Гэхдээ нэг зүйл дээр анхаарах хэрэгтэй байна. Модноос дөрөв одоо энэ хуруу 2 гарын 4 ургаас салгаж болохгүй зөвхөн модоо л эргүүлэх юм байна. Би сая хөрөөрөө хитрхи шахаж хагаад хөрөөгөө хуглаа ичглаа. Тэгээд анхудаага яаж болохоор жоо юу дүү муутай байлаа. Гэхдээ сайн багштай тул дээр бол хэмжээ бол алдсан ч гэсэн тэрийг зүлгээд сүүлд нь бол тишэлжтэй юм байна. Гэхдээ анхаасаа хэмжээ зөв авах юм бол ихэд зүлэхэд хугацаа бага орно. Тэрнийдээ бас анхудаага сурагч байгаа оюутан залуучууд сурагчид маань ах юм бол үн дээр хэмжээнд дээр анхаараарай гэдэг бас зөвлөе. Бас энэ нуглаа хэсэгтээ бол төхөөрөмж буюу хүрэх магадлал бол бага байдаг. Ер нь боломжгүй. Тэгэхээр нуглаа хэсгийг яг харандааныхаа зүсэлтийн дагуу та бүхэн явах юм бол илүү гоё гаргацтай хэлбэртэй болох юм биш үү гэдгийг зөвлөе. Одоо ингэж зөвлөлттэй ажилдаа явж байна. Тоот бас бүтээл харуулах болно гэж бодож байна. Одоо бол энэ нэг зөвлгүүрэн дээрээ зүлгээд гар зөвлгүүрэн дээр зүлгэж байгаа. Түрүүн бол автомат зөвлгүүр дээр бас зүлгсэн. Тэгээд энэ дотроос цаатаас нэг сонирхолтой хөрөөдөхөөс илүү бараг зөвлгүүр гэхээс гоё юм байна. Надад их сонирхолтой санагдаж байна. Одоо ингээ 3 цаад маань бараг бэлэн болчихлоо. Өөгийн авч байгаа. Энэ доторх өөгийн бас одоо нарийн тэмцээр юм.
зөвлөгөөр үзээрээс ингэ зөвлөдөг. Зөвлөлөө тийм байна. За одоо энэ зөөлөн гар зөвлөлтөөр зөвлөд байгаа болохоор нэг түрүүн хөрөөдөд энэгээр илүү гарсан юм эрэнгүүдийн зөвлөд байгаа юм байна. За одоо энэ эрэнгүүдээ цэвхэн болчихно гэж өгөх хэрэгтэй юу? Одоо хаадуулж болохоор хажуудлаар ингэрөө тий. ингээд батсандаа. Одоо энийг буцсан дараа л энэ хоёр хэсгээр нүд наач. Одоо энэ голын хэсгийн цэвэрхэн байх ёстой шүү дээ энэ хоёр тал нь. Тэрийг нь яаж амжих вэ? Энэ нарийн багцуудаар их үү? Тийм. Ихтэй бол энэ л ашигтай юм да. За одоо энэ ирэмгээ гоё гүйлгөөд ямар ч уугүй болсон гар зүгээрээ үзчих юм байна тий. Сонсогч та бүхэн P3FM 110-ны спейж хуудасаар нэвтрүүлгээ үзэх боломжтой. UB Guide төрүүлж хөтлөн. Тэнгуү цай битээр үнгээ уралж дуусаад яг одоо будалтанд орчихсон. Будгийн хатхыг хүлээгээс сууж байгаа. Ямар бүтээл болохыг тон удахгүй харуулах болно. Юмнуудаа дуусгаар ширээгээ цэвэрлсэн байгаа. За, төгөлдөр агшаад надад одоо зааж өгөхөд хэр байв? Ер нь зүгээр байсан. Хэр одоо сурахаар шав байна. Анх хэрэгтэй бол би яг энэ хүлээсэн л да. Гэтэ сажаад байсан. Та энэ Unimat клуб дарахад бол зүгээр болох юм байна. Тэгээ хамгийн гол нэг юм санааж хэлэхэд бас нэг юмд уриалж хэлэхэд ер нь эцэг эхчүүд маань за эцэг эхчүүд маань ч гэлтгүй ер нь оюутан залуу сурагчид маань Unimat клуб дээр ирээд бас суралцаарай. Нэгдүгээрт одоо сэтгэн бодох чадвар нь хөгжин. За хоёрдугаарт бол маш олон зүйлийг практик дээр хийж сурна. Дээрээс нь физик, геометр гэдэг ерөнхийдөө бол бас олон хичээлийг энд нэг давтан суралцах боломжтой. За тэгээд өөр юу ер нь энд суралцж байна. Сэтгэн бодох чадвар ер нь хэр хөгжиж байна. Гай бол хөгжсөн байх гэж бодож байгаа. Ангийнхныгаа уриалаач. За чамаг юм яг ангийнхан ч мэдэх үү? Ангийнхан бол зарим мэдэн зарим нь бол мэдэхгүй байх гэж бодож байгаа. Тэгээд Unimat яваарай гэж байна. Unimat-д яваад өөрсдийгөө хөгжүүлээрээ сэтгэн бодох чадвар нь маш их хөгжиж шүү гэж бас хэлээ тийм ээ. Залуусыгаа уриалсан. Залуусыг тэгээ дээрээ юу вэ? Барин насны царахгүй гэдэг байна. Би дөнгөж энийг хийсэн гэж бодлоо хэлэхгүй. Зураг нь энэ байна. Тэгээд бид нар өөрсдөө том болчлоо гэж бодоодсэн чинь үнэндээ бол төгөлдөр одоо од гэрлэлээ багш чинь од мөнх хоёроос бол маш муу байлаа. Багш нарын хүчинтэл сайхан хийж чадлаа гэж би хэлмээр байна. Манай хоёр туслах багш бол бид хоёрт бас нэлээд сайн зааж өгсөн, нэлээд ч тусаллаа. Тэгээд ганцаараа бол бид хоёр бас энээс илүү цаг хугацаа зарцуулна. Тэгээд дээрэс нь энээс илүү бас болох бүдүүлэг хийж магадгүй юм байна. Тэгэхээр зэрэг энд одоо яваад одоо өөрсдөө хөгжүүлснээр нэг талаараа бас нэг гар хөлийн ажиллагаа ч гэсэн сайжрахаар шүү дээ, тийм ээ. Тийм. Би бас залуу ээж аавуудаа уриалмаар байна. Хүүхд багчуудаа дэлгэцний донтол гэрээд байгаа. Гар утсаараа Candy Crush тоглох ч юм уу янз бүрийн захим орчин тоглож байхаар яг бодиттой энэ нэг зүйлийг би сая бүтээл хийж байхдаа ажиглалаа. Анхаарал маш төвлөрдөм байна. Би баргийн үгээ хам мэддэг хүн. Залуу ээж аавууд маань хүүхдүүдээ утаснаас гаргая гэж бодож байгаа бол энд очиж сургаарай. Өөрөөсөө бас бүтээл хийж үлгэр болоорой. Хүүхдүүд хэлдэг шүү дээ. Ээж аав та хийчих гэл те. Тэгэхээр өөрөөсөө ажил бүтээл шиг болохгүй шүү. Хүүхэд бол гэрийн хүмүүжлэг эцэг эхээсээ ер нь бол тэгээд эцэг эхийн ялчгүй тойл байдаг. Тэгэхээр зэрэг өөрөөсөө бас үлгэрлээд залуучууд маань өөрөөсөө бас энэ дээрээ өөрсдийгөө хөгжүүлээрээ тэгээд дараагийн үе шатаа хөгжүүлэхэд бас нэлээд төхөн байх болов уу гэж бодож байна. Энэ анхны бүтээл цааш бас маш олон бүтээлийг хийх залуучууд байгаа байх гэж итгэж найдаж байна. Монголын ирээдүйн инженерүүд бол эндээс төрөн гарч байгаа маа гэдэгт бол итгэлтэйгээр хэлмээр байна. UB Guide төрүүлж хөтлөн. За, сая бүтээл хийхэд юу ямар шүү? Маш их сандарлаа гар хөл нэг хэмжээ алдаад. Ер нь гар хөл эвлэхгүй ялангуяа тэр нэг хөрөөдөх хэсэг дээр нэлийн гар хөл эвлэхгүй тийм юм болсон. Би бүр хөрөөгөө хуллаа шүү дээ. Тэгээд би нэг
4 хорныг манай багшаа хөргөж жижигхэн 4 хороотой. Та моднаас хорвоо салгаж болохгүй гэд миний модны тавцсан ингээ гаргаад байдаг. 3 хороотой болчтой. Тэгээд яг тэр модол гоё мэдэрч явах хэрэгтэй байлээ. Сүүл рүү говоо гайгүй тэгшин хөрөөдөд гайгүй хийж өгч болсон шүү. Чиний үед эрчүүд бол хөрөөдөх тал дээр бол хөрөөдөхтэй тэр эдгээр зүйл дээр бол илүү нарийн нихур хандах байх гэж бодож байна. Тэгэхээр гэхдээ бол би бас нэг тутгааргүй хийсэн. Ер нь бол маш нарийн хийх гэж хичээсэн. Хичнээн цаг бага байсан ч гэсэндээ цэвэрхэн юм хийгээд үлдэхийг хүссэн юм л да. Тэгээ яг одоо бид хоёр бол үүдэнд гараад ирчихсэн байна. Завсарлагынхаа цагаар за бас сайхан хичээлийнхаа дундуур хүүхдүүд гарч ирээд ширээний бол бомбог тоглолтын байна залуучууд маань. Тэгээд бүтээлс анх шатны бүтээлээ оруулсан бол одоо дараагийн шатны 2 дугаар шат 3 дугаар шат инженерийн чиглэлээр ажиллах хүсэлтэй бүтээл сэтгэлгээтэй залуучууд энд бас электроник клубыг ажиллаулдаг. Тэгээд хамтдаа бол үйл ажиллагаатай танилцсан. Тэгээ. UB Guide төрүүлж хөтлөн. За ингээд электроникийн клуб дээр битээр ороод ирчихсэн. Энэ бол бас анхан шатыг даваад цаашдаа бол инженерийн чиглэлээр явъя суралцъя сонирхож байгаа хүмүүс бол электроникийн клуб дээр орж ирдгийг түрүүн битээр хэлсэн тий. Яг одоо бол электроникийн клубын багштай уулзаад байна. Өөрийгөө бас манай үзэгч сонсогчдод танилцуулахгүй. За сайн бүгдээрээ сайн байцгаана уу? Намайг Мэнд Баяр гэдэг. Тэгээд энэ электроник клубын багш хийдэг байгаа. Тэг манай электроник клуб бол ерөнхийд нь бол одоо инженерчлэлийн чиглэлээр их үйл ажиллагаа явуулдаг. Тийм ээ. Эдгээр одоо цахилгаан хэлхийний анхан шатны одоо үйл ажиллагаа явуулдаг. Аль болгоо анхан шатнаас нь заахыг хичээдэг байгаа. Тэг энэгээр бол яг энэ манай клуб задлтмаараа манай клубд хийсэн бас бүтээлүүд энэ нөгөө бас харагдаж байгаа. Одоо шилжүүлэг төрөө бол яг нөгөө та ерөнхий хийцийн энд одоо яаж хийдгийг бол заасан байна тий. Тэгэхээр одоо энд бол яг одоо ингээд машиныг одоо хийцэн байгаа нь харж байгаа. Тэгэхээр энд бол бас энэ ингээ мөн одоо бас ингээ удирдлагатай байгаа та жишээ тий. Ерөнхийдөө компьютер програмын өвчин гэсэн үг тий. Энд бол яг ер нь мэдээж энэ насныхаа онцлогоос болоод тэгээд энэ хэдий одоо нэг ямар хугацаанд явсан бэ гэдээсээ болоод програмчлах уу эсвэл програмчлахгүй бахад шийд. Мэдээ дээр програм биш сорхын тулд бол удаан хугацаанд тогтвортой явах шаардлага байгаа. Энд бол мөн одоо бас яг одоо энэ програм одоо явдаг. Урдаас нь таг ирэл асгаж байна тий. Иймэрхүү одоо яг л арга байр дээр хичээлдэг тий. Шийдлүүдийг бол гаргаж ирж ш тий. Ер нь бол манай клубд бол яг одоо яг юу сурахыг хүссэн одоо яг тодорхой болсон тийм хүн ирэх юм бол илүү одоо баяртай. Өөрсдөө амар гэсэн тий. Зөвхөн миний юу заахыг чинь сонсъё гэж суугаад авахгүйгээр одоо би яг нэг ийм юм хийх гэсэн ингээд санаалтай ирэх нь илүү өөр дөндөө. Илүү санаачлагтай, бодсон юмтай тэрийг хийх бол арга зүйн зөвлөгөө авах үүднээс суухаас зөвхөн багш шилдэг, багшийн хэллийг хийдэг бол биш. Тий. Ерөнхийдөө бол яг нөгөө хийх зүйл нь тодорхой болсон хүмүүс илүү амар. Ер нь яг л тэр чиглэлд хүмүүс ирдэг л дээ. UB Guide төрүүлж хөтлөн. UB Guide нэвтрүүлэг сонсогч үзэгч танд үргэлжлэн хүрч байна. Бид хоёр бүтээлээ хийчихэд та бүхний өмнө бардам бахархалтайгаар зогсож байна. Өнөөдрийн бол бид хоёр энэ үнгийг уралсан. Тэгээд сонсогч та бүхэн ч гэсэн ирээд урлах боломжтой. Энээс илүү олон бүтээлийг хийх боломжтой. Энэ бол бид хоёрын анхны бүтээл. Дээрээс нь ерөнхийдөө бол нэгдүгээр үе шатын бүтээл гэж хэлж болно тийм ээ. Тэр нэвтрүүлгийнхаа туршид залуучуудаа нэг л зүйлийг уриалж байгаа. Бидний ирээдүйд болсон энэ хүүхэд багчуудыг чөлөө цагаа зүг боловсон өнгөрөх энэ газрууд Улаанбаатар хотод Монгол улс оронд маань байдаг юм аа. Тэдгээрийн нэгтээ манай UB Guide нэвтрүүлэг танилцгаар зорж бэлтгэн нэвтрүүлгийг хүргэдэг. P3 радио сэтгэгч манлайлагч бүтээгч залуусыг дэмждэг. Тэгэхээр бүтээгч залуус гэхээр зүгээр ярьдаг биш, бүтээдэг, хийдэг залуусыг дэмжиж байгаа. Сэтгэгч, манлайлагч, бүтээгч залуусыг дэмжигч P3 FM 119. P3 FM 119. Тэгэд зөвхөн энд одоо өнөөдрийн харсанчлан 10 жилийн сурагчид байсан. Гэхдээ зөвхөн одоо сурагчид байдаггүй. Энээс илүү залуучууд хүртэл байдаг гэдгийг бас түрүүн дурдаад хэлжсэн тийм ээ. Оюутнууд байдаг. Тэгэхээр залуучууд та бүхэн ч гэсэндээ ирээд өөрсдөө хөгжүүлэх боломжтой. Энд бол зөвхөн хүүхдүүд байдаг юм биш шүү гэж бас хэлмээр байна. Хэн сэтгэж байна? Түүнд зориулуу гэсэн ураг бид
дэвшүүлмээр санагдлаа. Яа тэгэхээр танд зохион бүтээх сэтгэлгээ байна. Түүнийгээ бүтээл болгох хүсэл байх юм бол Unimat дээр очиод үйлчлүүлж болно. 8 настай болчраас 80 настай буур хүртэлтэнд суралцах боломж бол байгаа. Суралцахад бол нас хязгааргүй хамаагүй. Тэгэхээр бүх зүйлд суралцъя, бүхнийг шинээр хийж бүтээе. Танд бүтээл сэтгэлгээ, эрэг хандлагыг авчрах ийм нэгэн дугаар өнөөдөр өндөрлөж байна. Хамтаа байсан үзэг сонсогчдаа баярлалаа. UB Guide төрүүлж хөтлөн.